Харита гараад иртээ. Би хаалгач юм яа. Хаалгасан. Юу вэ? Надад ч юу гарч ирээд байгаа юм бэ? Төөр юм бэ нү? Харта. Дэдэшний үргэж. Жаадах та. Юу вэ? Аач яасан заwaan юм бэ? Стал өөр юу вэ? Гараад иртээ. Ой, ой, ирээд юу вэ? Билэг шүлэг шаачихсан та. Алтай юм байна шүү дээ. Оо, залгын хаалт. Ханаас авсан юм? Цоойдс тагсан шүү дээ. Тийм. Уучаарай сорч шүү дээ, хаалга. Шүү дээ. Наад ч дээ яах юм бэ шүү дээ. Ямар цагаан. Оо, ста. Юу юу байна? Алий тэр тэр ирэг харъя да. Алий. Яа, алий. Тош тош дээ насаа. Уудах хэ. Хаалгасан. Тош тош. Тэр нь тош тош. Юу юм бол гач уу гэж. Тааш тий. Ой. Тэ гарахтаа өөр юм бэ нөө? Ваа байна цаг зөндөө байна. Тэдрийн юу юм бол гарахч гарахч байла хар юмс та. Ийм гарцаа уу? Аа. Аа, ста. Боо хогш ас ста. Юу шатсан юм бэ? Юу юм шатсан юм бэ? Билгэвчлээ. Наад хаалгач одоо яах юм бэ хэвчээ. Туцаач явж байгаа хөөе. Одоо өрөөч цаа жаахан юм хэвчээ. Нөө навшаа. Заарсан юм аа хэвчээ юм аа. Сэ үлч чарж авахгүй асан юм хэвчээ. Битүү байгаа би яаж битгий бичээ. Наад хаалгач.